Гурил зурж үзсэн. Одоо нөгөө гурилмаар бүр тэр чигтээ ээж чи амралтаа авлаа. Энэ дээр дарах хэрэгтэй юм уу? Биш ээ, товчлуур дээр. Ээ, их болсон 600 хамаг амтны тусын тулд Next-ийн Мархтангийн албаныхан богд уулынхаа ангиртай дугуй уушуур хийх гэж байна. Сайхан наадаж гин үү манайхаан. Монгол наад. За тэгээ хэдүүлээ өнөөдөр бөөрөнхий хуушуур хийнэ. Бөөрөнхий Наадмаар бид хэд хуушуур хийж иддэг те. Хүмүүс болохоор гэртээ яг нөгөө чимхдэг хуушураа хийж идэл. Гэтэл гадагшаа гараал нөгөө худалдааны бөөрөнхий хуушуур хийж идэх амар ер нь л идэх сонирхолтой байдаг, дуртай байдаг. Би л ингээ нялбаацсан бүр ингээд нэг гоё болцсонд амар дуртай. Зарим хүмүүс хатуудан дуртай байдаг юм билээ те. Ямар ч гэсэн хэдүүлээ бөөрөнхий хуушуур хийж идэнэ. Улс үндэстэн болгоны нэг юм дархлааг нь тодотгож өгдөг те, ондоошлыг бий болгож өгдөг юм цөөхөн зүйлүүд байдаг. А тэгээ Монгол улсын хувьд гэх юм бол үндэсний их баяр наадам болон тэгээд цагаан сар гэдэг ийм хоёр зүйл байдаг болов уу гэж би боддог. Яг ийм улс үндэстнийг нэгтгэдэг, монголоороо бахархдаг, омогшдог. Йоо, ямар азар би энэ сайхан улсад те, энэ улсад энэ цаг үед та бүхэнтэй амьдарч байна гэдэг тэр нэг юм бахархал, нэг юм омогшил, ондоошлын амар мэдрүүлдэг энэ хоёр баяр бол ялчгүй цагаан сар наадам. Тэгээд наадам одоо болж байна. Наадам. Тэгээ хүн болгон ингээд нэг наадмаар ингээд амар ондоошилдог тий. Тэгээ тэрүүнтэй холбоотойгоор манай Next Group маань наадамтай холбоотойгоор одоо ийм төрийн далбаатай холбоотой нэгэн челленжийг одоо нэлээн том ажлыг хийж байгаа. Манай монголчуудын нөгөө нэг ингээ үндэсний баяр хоёр баярын нэг цагаан сар наадам хоёр. За цагаан сарын чинь бол нөгөө нэг Азийн бусад орнууд бас тэмдэглэдэг шүү дээ тий. Наадмын чинь болохоор ганцхан Монгол улс тэмдэглэдэг юм байл л дээ. Ганцхан дэлхийд ганцхан наадам гэдэг шүү дээ, Монгол наадам. Тэгээ нөгөө гаднаас бас хүмүүс үзэх гэж бас маш их ирдэг. Тэгээд 2010 онд Монгол наадмыг ЮНЕСКОд одоо нөгөө хүн төрөлхтний соёлын биет бус өв гэж бүртгүүлсэн байдаг юм байл. 10 онд. Тийм, 2010 оноос хойш. Тэгэхээр ганцхан Монголд ингээд дархлагдсан энэ баяр наадам бол монголчуудын яалтчгүй одоо нөгөө бахархаж, омогших, ондооших энэ баяр бол яалтчгүй өмнө шүү дээ, тий. За. За юу яалаа? Үхэг холдож үхэр. <laughs> Юу Хай, үхэр хаана байна? Хооч. Одоо нөгөө гурилмаар бүр тэр чигтээ ээж чи амралтаа авлаа. Нэр уушуур хийж байгаа шүү дээ. Мартсан биш та. Энийг Энэ дотроо нөгөө нэг хушуунууд нь байдаг۔ Зайз хушуу яасан юм. Энийг бас солих шаардлагагүй, яагаад гэвэл зүгээр мах машин гэж байгаа учраас. Окей. За ингээд татах машинуудаа энэ лүү нь хийчих. Хоолоор нь хийгээд. А гулайчтай мах шиг хэрчээлдэг л ингэ шүү дээ. Тийм, тэгээд хамгийн гол нь хальсгүй болохоор их гоё гарч ирнэ. За, Ротонзогийн махны машиныг амьдралдаа анх удаа ажиллуулах гэж байна бүгд. За дараарай. Энэ дээр дарах хэрэгтэй юм уу? Биш ээ, товчлуур дээр. Ингээ гар агаад за зүгээр зүгээр. Зүгээр зүгээр. Хамгийн ихээр гарна. Тэгээд одоо яах вэ? Гадаа оруулах гэж байгаа юм уу? Таглах юм уу? Одоо ингээд понтон бус. Одоо энийг яах вэ? Понтон бус шиг. Градус хэлье. Тэхүү. Чи тэгэхдээ юмд ямар эв хавгүй юм бэ, Жерри? Юу гэж байгаа юм бэ? Эв хавтай л байгаа үстэй. Йоо. Бичмээр ёо. Бичмээр ёо. Энэс би их дээр дээд шиг хэрэгтэй амар хундаг. За энэ болчих шиг боллоо. Нэг амар борлуулдаггүй шиг. Гэтэ би нөгөө Америкт хуушурны тоогооч байсан гэж хэлж лөө. Сонсоогүй юм байна. Америкт хуушуур байдаг шүү дээ. За дараагийн юм шиг. Ээ, энэ байна. Болцоо. Яаж араа одоо. Наач арай зузаан байна да. Харагдаад. Зүгээрээ миний хуушуур. За яаж хийх хэрэгтэй? За Шидэхгүй шүү. Шидэхгүй шүү. За. Дэлхийн есөн гайхамшиг. Ой! Яагаад байгаа юм бэ юм шүтэн? Үгүй тэр хуушураа хаяж. Тэгээд Одоо Зугтааж байна шүү. чи өндөр орж байгаа юм шиг. За буцаа хийж. Гайгүй үү? Энийг битгий бичээрэй. Гайгүй. Гайгүй юм наалдаагүй шүү дээ. Аа, болоогүй байгаа юм уу? Тэгээ наадмын яалчгүй брэнд зүйл бол дугуй уушуур. Тэгээ дугуй уушуур амжилттай хийсэн багийнхандаа маш их баярлалаа. Зүгээр зарлага гарлаа. Баг баяр хүргэе. Тэгээд Next-ийн зүгээс бид нар бас Next Наадам гэдэг ийм урамшууллыг бас явуулж байгаа. Тэгээ энэ урамшууллын хүрээнд манай бас бүх бараанууд хаа ч явахгүй хамгийн хямд үнэ болон 2233 бэлгийг бас хэрэглэгчдэд санал болгож байгаараа одоо тий нэлээ онцлог энэ жилийн бас тренд зүйл байгаа. Тэгээд Next-ийн бас нэг зөв нь болохоор бид нар энэ тий Монгол наадмаа угтаад нэгэн төрийн далбаатай нэгэн гоё зүйлийг эхлүүлэх гэж байгаа. Тэгээ тэрийг бүгдээрээ бас одоо ярих цаг нь болсон байх. Далбаа маань амилж шүү дээ тий. Тэгээ наадын урамшуулал маань манай дээр явагдаж байгаа. Тэгээ Монгол зоон олон та бүхэн маань дэн хотод дэлхийг тий гайхтал сайхан наадаарай гэж Next-ийн залуучуудын зүгээс хүсмээр байна. Монголынхаа нийт ард түмэн минь элгээрээ энх амгалан төрлөөрөө төвшин амгалан сайхан зуншаад сайхан амаржаад дэлгэр сайхан наадаарай гэж бид бүгдийн зүгээс хүсэж байна. Тэгээ та бүхэн минь хуушуртайгаа салааттайгаа идээ будаа элбэгтэй 93 наадмаа үзээд дэлгэр сайхан наадаарай гэж бид дөрвийн зүгээс одоо хүсэж байна. За хурээ! Хурээ хурээ хурээ. За одоо барилдъя. За хуушуур идэх үү?.